Монгол улсын ерөнхий сайд хүрээсүүх Багнуур дүүрэгт ажиллалаа. Энэ үеэр Багнуур хувьсаат компани удирдлагууд ажилчдаа уулзаж уурхайн үйл ажиллагаатай танилцсан байна. Багнуурын уурхай 1978 онд байгуулагдсан 1121 ажилтантай төвийн бүсийн эрчим хүчний 70% нүүрсээр хангадаг Багнуурын уурхай сүүлийн 3 жил ашигтай ажиллаж байна. Тоног төхөөрөмжийн 57% нь ашиглах хугацаа хэтэрсэн. Нийт олборлолтын 85% цахилгаан станцуудад нийлүүлдэг талаар тус уурхайн захирал Номчолон ерөнхий сайдтай уулзах үеэрэн хилж шийдвэрлэх ёстой 6 асуудал байгааг уламжилсан байна. Гол өндөр бол тоног төхөөрөмжөд хуваачлал. Одоо энэ ачиж байгаа энэ ихсгэ хотрууд гэдэл одоо эднээс дандаа 80 хэд оны ихсгэ хотр. Тэрс дандаа 30-30 жил ажилласан 15 жилийн л ерөнхийдөө бас одоо юм өгөх хэвчтэй. Тэгээд хоёр дахин ер нь илүү ажиллаж байна гэсэн. Уурга технологийн гүн болоод өндрөөд байдаг. Тоног төхөөрөмжүүд нь хуучирсан одоо урсгал зардал одоо асар их гардаг. Тэгээд гонц одоо нүүрсний үнийн одоо өөрөө өртөх нөлөөлж байгаа юм бол одоо энэ сүндэр яваад байгаа гол юм шалтгаан багтаа болчиход байна. За тэгээд өвлийн бэлтгэл ажилласаа хийн шүү дээ, тийм ээ. Би дөрөв хэлсэн. 6 сард ирлээ. Тийм ээ. Өвөл ирээгүй. Бэлтгэл ажилласаа их үднэс, тийм ээ. Салбарынхаа сайттай хамт ирлээ. Хэдүүлээ энэ өвлийг хөндөд авах хэрэгтэй. Одооноос бэлтгэл ажилласаа хий. Хөрөнгө оруулалт муулт гэдэг янз бүрийн хөрөнгөтэй хөрөнгө оруулалтын мөнгө төрөхөд асуудлууд түрүү ярьсан шүү, тийм ээ. Тэр асуудлууд сайттайгаа сайн ярь. Тийм ээ. Манай улсын маань одоо гал голомт шүү дээ Багнуур чинь. Хамгийн стратеги ач холбогдолтой Улаанбаатар хотын бүх цэцэрлэгийн станцуудыг тэжээж байгаа ганц уурхай. Тийм учраас одоо хаанаасаа одоо анхаарал тавьж ажиллах хэрэгтэй гэж бодож байна. Багнуурын уурхай өнгөрсөн 40 жилд 116 сая тонн нүүрс олборлжээ. Энэ онд 4.1 сая тонн нүүрс олборлож борлуулах төлөвлөгөөтэй байна. 2018 онд улсад татвараар 24 тэрбум төгрөг төвлөрүүлсэн. Уурхайн үйл ажиллагаатай танилцах үеэр уул уурхай хүнд үйлдвэрийн сайд Сумьяа Узраас манай сурвалжлах хэсэг дараах тодруулгыг авсан байна. Бид нар бол ерөөсөө энэ тэргүүний зорилт бол энэ төрийн тутсан үйлдвэрийн газар болох Багнуур Шивээ Овоо хэсэг одоо энэ нүүрсээр Улаанбаатар хотын эрчим хүчээр хангаж байгаа нүүрсээр хангаж байгаа уурхайнуудынхаа техникийн тэнцвэрийн одоо үндсэндээ суурилж байгаа техникийн бүрэн шинжилгээ хийх цаг нь болсон. Энийг олон улсын байгууллагуулах Канадын одоо EDC буюу хөгжлийн агентлэгтэй, Английн хөгжлийн агентлэгтэй, за Японы JBIC буюу бас хөгжлийнхэн одоо гадаадын одоо хөгжлийн банктай бид нар бас ярилцаж ер нь нэг 500 саяас нэг тэрбум долларын одоо бас санхүүгийн зээлийн чухам хийж өгөх одоо дараалсан хүсэлтүүд бол тавиад явж байгаа. Ерөнхий сайд хүрэлцэх одоо дүүргийн төрийн албан хаагчдтай уулзж байна. Дараа нь ажлын хэсэг Багнуур дүүргийн сургууль цэцэрлэг, эрүүл мэндийн төвийн ажилтай танилцах юм. Ерөнхий сайд маргааш налаах дүүрэгт ажиллана.